Байж, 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 зүгээр байж. Бити skip лээ дээ. Чи намайг 3 skip лээ. Би таараагүй шүү дээ. Хаарцсан чи таарчаад ингээ эхнийхтэй нь өөр тийш харж байгаа тарангуутаа skip лсэн. Одоо skip лэхгүй, зүгээр жоохон чайс суудаа. Уц муцнаас гараа. Гараа авахлаар чи унгаач шүү дээ. Гараа авахар унгаачих юм уу? Тийм. Би одоо бүр сүулдэ аргаа ядаад одоо энэ адилхан шилтэй шил зүүж байгаад ярий да гэж бодлоо. За. Одоо ингэвэл яг ярьж болохоор байна уу? Хэн нэгэн чамд ийм үг хэлжсэн үү? Чи ингээл те. Чи үнэхээр үнэхээр үзэсгэлэнтэй юм аа гэж хэлжсэн үү? Хөөх юм аа гэсэн. Хөөрхөн юм аа гэдэг бол яг хөө зүгээр нэг чамааг нэг ингээ зүгээр анхны харцаар харцсан те. Ингээд гүн дотрыг чи хараагүй байгаа байхгүй. Үзэсгэлэнтэй юм аа. Чи инээхээр ингээ гоё хазар чи ингээ гоё хонхоод юм байна. Ямар гоё шүдтэй юм бэ? Ямар гоё уруултай юм гэж хэлжсэн үү? Гоё шүдтэй юм гэж хэлжсэн. Аа. Гоё шүдтэй юм гэхээр өөрөө ихгүй бүр ингээ инээмэр санагдаад байгаа зү ингээ тэрэ. Яа. Тэр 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 нүд мүд нь хөөрхөн. Аа. Харин инээхлээ шүд. Аа, тийм ээ, ингээд одоо гоё ингээд яа ингээ магт хүн эмэгтэй хүн чи ингээ магтуулах хэрэгтэй байхгүй юу? Урах услах услах тусам ургадаг цэцэг шиг те. Чи яг л цагаан сарнаа мэт байх хэрэгтэй байхгүй юу? Энэ шилийг би навна. Тэгэхгүй бол би жоохон философич байдлаа алдах гээд байна. Философич байдлаа алдах гээд шүү. За, одоо тэгээд бодох хэрэгтэй. Ахын дөө. Ахын чам зөвлөе. Ахт нь ийм хөөхөн хөөхөн ингээд хөөхөн ч биш заяа. Надаа ингээд тийм амар гоё cool boy ууд зөндөө байна. Single cool boy зөндөө байна ахт нь. Яагаад зөндөө байна вэ гэвэл штэ ахын stream ийг үздэг амар гоё cool, тэгээд амар ингээд яг гоё гэр бүлээ гэдэг те. Тэнгүүтээ ингээд найз охинтой болох юм бол найз охиноо гэдэг чиний төлөө ингээд те үүрийн 5 цаг танаа гадаа очиж чадах тийм мэдрэмжтэй залуучууд зөндөө байна. Чамд үерхэх санал тавих гал ингээд чаваа ингээд чи байранд амьдардаг те. Хэдэн давхар амьдардаг? Нэг. Нэг давхараа. Яа, автобусны буудал ч юм ингээд чи ингээд гэр лүүгээ орох орцноосоо ингээд үүд хүртэл чинь чамайг улаан дэлбээ дэвсэл. Яа. Яа. Жохон хазгай гიშгүүд хазгай гიშгэгдсэн цагаан дэлбээ дэвсэж өгөөл. Яа. Тим cool boy зөндөө байна. Яах вэ? Ийм cool boy гоё өстэй. Мэдрэмж өстэй. Тэгэл ингээл чи ингээл юу идэх юм өөрөө ингээ мэдж байгаа чинь би юм мэдэхгүй. Би юм мэдмээргүй байна. Мэдхгүй, мэдхгүй гэд яг ингээд ийм үе штэ те. Тийм үе дээр паста. Yeah. Чи bubble tea юмар байгаа мó? Yeah. Чи магадгүй Focus energy drink, Bab energy drink уумаар байна уу? Yeah. Чи ядраад байгаа мó? Американо. Yeah. Миний бэ бинийг хэтрүүлж болохгүй шүү гэж чамд ингээд Bab energy drink өгөөл. Yeah. Cool үстэй. Тэгэл ингээд өглөө болгоо хичээлд явах чи байрны чин гадаа. Яа, нэг хөөхөн чопс барьцсан. Яа. Өдөр болго. Чи тэрийг өдөр болго ингээд дотоод сэтгэлээс эмэгтэй өнгөдөг чи их уянгалаг амт штэ. Дотоод сэтгэлээсээ тэрийг ингээд хүсэж эхэлнэ. Кино үстэй. Галзуу юу? Дахиад айр л та. Одоо одоо өөр байж. Байж. Байж гоо. За, чи байна. Дахиад энэ талд байна. Энэ талынх нь эрэгтэй, эмэгтэй. Эмэгтэй, гурван. За, гурван эмэгтэй. Яа. Гурван эмэгтэй шөнийн 11 цаг 46 минутанд юу хийж явах вэ? Нөгөө нэг одоо би та 14 минутыг хүлээгээд байгаа маа. Ямар 14 минут? Миний төрсөн өдөр. Яа, чиний төрсөн өдөр болох гэж байгаа юм уу? Тэнгүүд хамгийн түрүүнд хэн минь төр өгнө харж байгаа юм уу? Үгүй, яг нөгөө нэг Би чамд нэг юм хэлье заяа. Би чамд нэг юм хэлье. Яг 12 цаг 00 минут гэхэд чиний хажуу талд байгаа хоёр хүн хизээч хүргэж чадахгүй заяа. Мартчихдаг байхгүй юу? Мартчихдаг байхгүй юу? Хамгийн их хүргэх байх таа гэж бодож исэн хоёр хүн чинь мартна. Тэнгүүт 12 цаг 1 минутад хүргэн заяа. Гинт санаад хээ гэж ороод ирэн заяа. За, төрсөн өдрөө юу хийж өнгөрөөх гэж байна? Нөгөө нэг амар их хичээлтэй. Хичээлтэй яана. Харин тийм. Хичээлээ чи хийгээд өгчих гоё найз залуу boy мой байхгүй юу? Байхгүй. Энэ хажуу талынхад байгаа юу? Энд бол байгаа. А, чи тэгвэл цаашаа бай. Энд харьцдаг хүн байгаа. А, тэгвэл чи бас цаашаа. Чамд байхгүй юм уу? Байхгүй. Надад гой гой cool boy ууд байна. За. Аль сургууль сурдаг нь хэрэгтэй юм? Мэдгүй. За, сургууль хамаагүй байна те. Амжилт амжилт, карьер марьер хэрэгтэй юу? Хэрэгтэй шүү дээ. Амьдралын ухаан хэрэгтэй юу? Хэрэгтэй. Романтик байдал хэрэгтэй юу? Хэрэгтэй. Хэрэгтэй өстэй. Чи байранд амьдарт юм байна те? Хэдэн давхарт амьдарт юм? 7. Яа, 0 давхраас нь 7 давхар хүртэл улаан дэлбэ дэвсэл чамайг алхуулвал яах вэ? Аа, яа, би шууд гэглэнэ. Чи ядардын байгаа өстэй сэгсэг хэрэг. Байж. Энд нэг реклам байна, guys. Энэ бол рекламны пауз. Энийг алгасаж болохгүй шүү мэдээ skip лж болохгүй. Ой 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 skip гэх skip лэх шагаад юм. Байж. Үнз эхлээд. За. Энэхүү бичлэгийг энд итгэж байсан SK Skins-тэй маш их баярлалаа. За тэгээ SK Skins яадаг вэ гэвэл мэдээж та бүхэн маань дуртай skin үүдээ ирэхэд ингээд дэнчин минчин тавьж байгаа дуртай хайрцагнуудаа онгоолгоод тэгээд ирэхэд skin хожих боломжтой гэсэн үг байхгүй юу guys. Тэгээд манийхаа нэрийг ашиглана шүү дээ. Тэ манийхаа тэ Snoopy гэдэг нэрийг ашиглаад депозит хийх болгондоо яах вэ? 10% бонус авах нэ. Yeah. Тэгээ манайхаа оруулсан байгаа амир амир $1000 амир амир цоо шин хутга мутгануудыг ингээд хожих боломжтой байх нь байна. 2 доллараар штэ. Яа ямар өвдөө. За тэгээд манайх промо гэдэг сайн ашиглаарай баярлаа. Баяртай. А баяртай гэж чинь бичлэгэнд орсон. Байж байж зүгээр байж. Skip лэхэл тэгэл юм л бол skip лэхэл дайрчих та нар яадаг юм. Алмас чөтгөр харцсан юм шиг л байх юм. За Зөв зөв ёо. Чи одоо ингээд шөнийн 11 цаг 53 минут болж байгаад юу хийж байгаа? Тантай ярьж байна. Наттай ярьж байна. Аа, бус бас ингээд Omi TV ороход бас ингээд жоох special дүр төрх царай байх хэрэгтэй те. Гараа ав. Гараа хойш нь ав. Чи ингээд гой хойшоо гой эмэгтэй эмэгтэй хүн гой зэгсүү бол гой бүр цэмбэр харагдана шүү дээ. Гой ингээд зэгсүү. Гой ёо зөв. Эмэгтэй хүн зэгсөөхөр анхнаас ингээд бүр цаанаас үзэсгэлэнтэй харагддаг байхгүй. Бүр энийгээ л амар хараал амар харагдтал чи цаашаа бай. Чи цаашаа бай. Зөв. Та хоёр гар орж ирэхээр л жоох эвгүй би айгаад байна шүү. Skip лчих гээд байгаа юм шиг. Үгүй үгүй энэ ч утсан дээр би тэр ком дээр дуу зогсоож шүү дээ. Аа зөв шүү, мундаг шүү. Та хоёр одоо ингээд одоо баг одоо 20 хүрлээ. 20 хүрэх болоогүй л байгаа л та. Тэгтээ 20 хүрлээ. Ганц би single явах уудахтай биш үү? Single биш үү? Хин? Чи юу? Single биш үү? Тэгвэл одоо тэгээ бай гэж skip лэх үү? Үгүй л дээ. Тэгэхгүй л дээ. Үерхээ тэр удаж байгаа. 7 8 сар болж байна. 7 8 сар. 7 8 сар. Чамаас ах уу, чамаас үе юу, чамаас дүү юу? Ивэл. Ивэлээ. 4 насаар ах юм байна. 4 насаар ах гэдэг чинь за одоо чи 20 хүрэх гэж байгаа 21 2 та гэж бодоход. Тарих толгой нөх юм бол арай гайгүй ажиллал ажиллахаар хэмжээнд байгаа юм байна. За за. Чи найз залуутай юу? Байхгүй байна. Уншигдэж байна. За тэрээсээ хайж байгаа таарч чадаа гэсэн чи. Таарцсан таарцсан. Йоо ёо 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 ёо. Би нүдэ чи жоохон наашаасан наашаасан. Жоохон наашаасан. Та та яа яа. За хэр энэ ажил амьдрал тавлаг уу? Тавлаг тавлаг. За за. Хизээ ирэх гэдэг чи чамтай нэг гоё контент яах гэсэн чи гаргасан чи яваад өгчих юм бөө. Харин тийм ээ. Одоо очиод бас нэг Монголд нэг хэдэн ажлуудаар л ажилтаа амжуулах гэж нэг хальт очино доо. Аа за за. Тий. Зөв. Юун дээр наа суурьшиж байгаа юм уу? Ерөхий. Оо зөв зөв зөв. Та. Яг самраал ажиллаа. Яа чи чи бол яг самраад эхэлсэн байна да. Оо самраад яа чиний хэлдгээр самраад явж байгаа сте. Аа. Ууц юм уу? Гүй би ууж мухаа болсон шүү дээ. Хүүхдийн шампанскыг задлал эндээ халаал явчих. Хацар ам нь улаацсан. Buff. More power. Тэр нь YouTube YouTube дээр. Гэтэ дээр чи нөгөө чамтан нөгөө контент орсон. Чинээс би амар турсан байгаа сте. Тийм байна. Хараач. Тийм байна, турсан байна. Одоо дахиад жоохон турчих тий. Гэ яах юм бэ? Маш үлэн таарсан гоё юм л гэдэг эзэж шүү. Яах гээд аалч гэж байгаа юм яах гээд. Зөв шүү. Саяны хугацаа саяны хугацаа тэр мань миний арын жирсийг тэрийг харуулад өгөөч гэж бас хөөхөн санаа гараад гинтчих шүү яг. Тийшээ явж өгөөд гэж. Тэр Монгол ахын төс гэдэг нь юу юм? Тэр энэ нөгөө камер тамирын мерч ахгүй юу? Би наадах чи харъя да би. Гарын үсгтэй байгаа. Наадах чи харъя да. Таньдаг санаа яваад. Үгүй таньдаг санаа мандаа биш ээ. Санаа мандаа. Таньдаг санаа Сандалтайгаа яваал аваа тэр. Сандалтайгаа яваал аваа. Сандалтайгаа юу? Тий. За за. Тэгвэл те. Бас ингээд бас явж болно тий. Аа. Аа. Тий, ингээд явчих, ингээд явчих. Ингээд явчих. Ардлал нь юу юм? Ардлал нь л надад их таалагдсан. Артлан ингээд яг өө миний нөгөө чаавас нөгөө нэг вебкам камера солиогүй л явж байна. Энд болон гарын үсгэнд байгаа маа харагдаж гин үү? Харагдж байна, харагдж байна. Тийм байна. Бүү, Тэгээд наа яг чи бүр амар манай шааж. үзэгч- Чи гомдохгүй үстэй. Гомдохгүй. Хэдэн сантиметр сонирхтой? За чи угаасаа мэдчихэж байгаа шүү дээ. Мэдгүй. Би мартсан. Мэдгүй. Мартцсан. Аа. За за. Тэгэл дунд дундчаас жоохон дээгүүр яхад болно дөө. Дунд чинь хэд юм? Надад 15 15 17. Хөөста. болно шүү дээ. Аа 17 бол ханга юм байна те. Тэгсэн 17 яснаа 1 2 3-г шаачил яах вэ? За яриач тий. Тэгвэл чи яах вэ? За яас. Ээ амт. За сайн байгаа. Юу вэ анда? 50 да анда. Юу гэж? Анда гэх юм уу? Андаг андаг. За анда. Андар юу вэ? Нам 50. Анд юу гэж байна? Хийсэн юм уу дээ? Аа. Хичээл номоо хийгээл сая л нэг завсарлага аваад Аа. жоохон үүдэлтэй гаргая гэл Зүг зүг. лээ дээ. Болж болж. Одоо зүгээр өөдөө гаргаа. Тэгтээсээ хичээл хийж байхдаа таны стрим үзчихсэн. Тийм үү? Тэгэхээр юу ойлгох юм бэ? Аа, юу ойлгох юм бэ харин яах вэ?